Ардчилсан намын хувьд бол гаргасан шийдвэр нь болоод эмгэлтэй. Надаас хин ч үуч асуугаагүй. Англи хэл дээр нь ч монгол хэлний орчуулган дээр ч гэсэн энийг сэжиглээд бид нар шалгаж яана л гэсэн үг. Шүүхээр асуултыг шийдэд дуустал хүнийг бол гин буруутаа гэж үздэггүй. Энэ бол бүх ардчилсан нийгмийн ардчилсан улсуудын зарчим. А манай намын удирдлагууд бол ийм дуулан шуугианыг дадамдуулаад маш богино хугацаанд намаа сөөж байгаа. Надад бол доогод сүрмэж угааг намын эсрэг бүлэг гээд 50 он сэхэдний төөргөдөл гээд баронт нь зүүнтэн гээд олон хүний хинэмгдүүлж исэн ийм л гашуун туршлага харагдчихин да. Гэтэл бид нар энийг бүгдэр бодох хэрэгтэй. За баярцгийн ингэж болдгийн байж бүгдээ дуугаа. Энэ айжхан явсаар угаад дарангуул болд юм аа. Дэлхийн 2 дугаар дайны үед хэлсэн үг гэдэг шүү дээ. Еврейнүүдийг бариад явахд хинч дуугараагүй. Коммунистуудыг бариад явахд хинч дуугараагүй. Үйлдвэрчний эдлийнхийг бариад явахд хинч дуугараагүй. Намайг бариад явахд дуурах хүн байхгүй болсон байсан. Тэгэхээр бид нар бол үнэхээр энэ ардчилсан нийгэмд бид нар алдаж оноод хөгжиж дэвшээд шүүмжлүүлэх юмтай явж байна. Гэхдээ үндсэн суурь зарчмын үед нар бол хамгаалах ёстой. Хамгийн үндсэн суурь зарчим бол хүний эрхийн асуудал. Хувийн өмчийн асуудал. Шашин шүтэх үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх тухайн асуудал. Энэ асуудлуудыг хавчин боогоод эхлэх юм бол ардчилсан нийгмийн суурь өөрөөр анхнаа. Миний хувьд бол одоо хамгийн том эмгэнэл бол юу гэж боддгоо гэхээр үнэхээр энэ өнгөрсөн одоо 28 гэх юм уу тийм ээ 27 жилийн туршид бид нар нэгдсэн бодлого явуулж чадсангүй дээ гэж харамсаж байгаа. Саяны бүтэн сая өдрийн сонгуулийн дүн бүгдээр харж байгаа шүү. Оросын албаны улсын ерөнхийлөгч дахиад 6 жил сонгогдох чинь. Энэ хүн 6 жилээр дуусгах юм бол Оросыг 1990 оноос хойш ерөнхий сайд ерөнхийлөгчээр тасралтгүй 24 жил удирдах чинь. 24 жил нэгдсэн бодлого явуулж байгаа. А манай урдлын өршиг хаа 10 жилээр удирдлагын солигддог. Сая үндсэн хуулиндаа өөрчлөлт хийгээд ерөнхийлөгч нь 2 жилээр солигддог байсныг хязгаар болгочихсон. Бодлогын үргэлжлэл бол урт удаан хугацаанд явна. Ийм асуудал. Хөгжлийн суурь юу юм? Бүгд ойлгомжтой. Political stability, policy continuity гэдэг нь улс төрийн хувьд төвтөртэй байх хэрэгтэй. Бодлогын хувьд залгам чанартай байх хэрэгтэй. Харамсалтай манай гарсан засгийн газар болгон өмнөх засгийн газараа мууд явуулж исэн бодлогын зогсоогоос шал өөр бодлого. 4 жил үнэхээр богино хугацаа. Энэ том бодлогын арга хэмжээнүүдийг хийж хэрэгжүүлэх ийм боломж бол үнэхээр байхгүй. Бид нар холоос ийм сургамж ахвэрэггүй шүү. Хамгийн ойрхон 2 хөрсчийн бодлогын залгам чанарыг ямар удаан барьж чадчих вэ? Ямар их амжилтыг гаргаж чадчих вэ? Европыг авч явж байгаа Герман улсад Ангела Меркель гээд эмэгтэй 4-р сонгогдчихэ. 16 жил бодлогын залгам чанарыг бий болгож байна шүү. Тэгэхээр ийм маягаар бид нэр хөгжлийг харахгүй бол зүгээр 2 улс төрч хоорондоо муудалцаад энэ сай энэ муу гэдээ ахих юм бол энэ хөгжлийн асуудал биш юм. Энэ бол зүгээр л бид нар эмгэлтэй байдалд орж байгаа л асуудал. Би ийм зүйлийг л бас ярих гэсэн. Би бол байгаа та бүхэн дэлгэрэнгүй олон зүйлийг тайлбарлаж ярьж болно. Тэгтээ бид нар нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Би энэ хууль хүчний байгууллагууд дээр ярьж байгаа яригдж байгаа зүйлүүд нь бол цаг хугацаанд багтаад ингээд шийдэгдээсэ гэж хүсэж байгаа. Энийний дараагаар бол би та бүхэнд нийтдээ энэ зүйлүүдийг ярьж өгнө. Босон бүх үйл явцыг аваад үзэх юм бол маш хатлагтай уран сайхны кино үеийг зохиолооч би худалдаж болно ш. Над чиг тэр олон улсын эрин сурвалжлах сэтгүүл зүйн байгууллагын ерөнхийлөгч ерөнхийлөгч зоригтой нь очиод ярилцлага хийсэн хүн байхгүй. Үнэхээр та нар авилгадыг өөрийнхөө нэрээр нээсэн нээсэн дансан дээрээ авдаг. Тэр банкндаа бүртгэлтэй гарсан орсон бүх мөнгө нь тооцоотой байдаг. Ийм юмар хийдэг юм уу?
бүх авилганы мөнгө тийшэр явдгийг. Тийм учраас энэ дэлхий дээр бүх зүйлийг ил тод болгоё. Бүгдийн шилэн данс болгоё. Бүгдийн дансаар явуулъя гэдэг ийм л зарчим барьдаг. Би зөв зүйл хийж гин гэж бодсон учраас өөрийнхөө нэрээр тэр дансыг нээсэн компани байгуулсан. А миний хамгийн том алдаа бол хөрөнгө оруулагын мэдүүлэг дээр бичиг байсан. Тэрнийхээ төлөө би хариуцлага хүлээгээд улсын хурлын дэд даргаасаа өгцөрсөн. Би бол хуулинд зааснаас өндөр арга хэмжээ өөр дээр авсан. А би үлгэр жишээ үзүүлэх ёстой гэж бодсон. Би Монголын улс төрт хамгийн залуу орж ирсэн. Маш олон залуучуудын итгэл үнэмшил үлгэр дуурайлан байсан. Маш олон хүний итгэлийг алдсан. А би энийг өөрийнхөө амьдралаар энэ итгэлийг сэргээн. Үнэхээр надад буруу байна гэд хариуцлага тулах юм бол би энэ хариуцлагыг нэр төртөө үүрнэ. А би оюу толгоон гэрээ үнэхээр зөв ямар ч авилахгүй шударга гэрээ болсон гэдгийг та бүхэнд харуулнаа. Энийг би харуулах биш. Швейцар, Монголын хүчний байгууллагууд бол харуулж чаднаа. 9 жил болцоод байхад энэ асуудал чинь тасрахгүй шүү. Одоо энэ төсөл 100 жил болно. 100 жилийн турш энэ юм яригдах учраас ингэж тэгсэлж авах нь бол би зүйтэй л гэж бодчих.